Монголын эмэгтэйчүүдийн холбоо гэж байгууллага тэртээ 1924 онд эмэгтэйчүүдийг нийтийн хурал цуглаанд оролцуулах, бичиг үсэг сургах, 1940-с 1960 оны дайны үеийг хэрхэн даван туулах, цэрэг дайшлууд туслах аян өрнүүлэх, соёлжилтыг дээшлүүлж эрдэмтэн эмэгтэйчүүдийн хүрээг өргөжүүлэх, удирдах төвшөнд эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх гэд олон асуудал дээр анхаарлаа хандуулж ажиллаж байсан байгууллага өдгөө 94 жилийн түүхэн одоогоон залгаж байна. Өнөөдөр ч гэсэн эмэгтэйчүүдийн нийгмийн итвэх, удирдах төвшний оролцоог нэмэгдүүлэх, эмэгтэйчүүдийн орлогыг нэмэгдүүлж ажлын байраар хангах ядуурлыг бууруулахыг зорин ажиллаж байна. Мөн Монгол эмэгтэйчүүдийн гадаад харилцааг хөгжүүлэхэд анхааран ажилласаар иржээ. Өнөөдөр Игнэндэн 70 гаруй эмэгтэйчүүдийн байгууллагыг нэгтгэж 94 жилийн түүхтэй томоохон байгууллага болсон Монголын эмэгтэйчүүдийн холбоо төрийн бас байгууллага нь эмэгтэйчүүдийн гадаад харилцааг нэмэгдүүлэх, өндөр хөгжилтэй орны бизнесийн арга туршлагаас суралцуулах, харилцан санал солилцох, хамтын ажиллагаа тогтоох зорилгоор дэлхийн эмэгтэйчүүдийн дээд чуулган буюу Global Summit of Women байгууллагад элсэн орж төлөөлөгчдөө оролцуулах болсоор хэдийнэ 10 жил болжээ. 10 жилийн оймсгон дээр Монголын эмэгтэйчүүдийн холбоо төрийн бас байгууллагын гишүүд дэлхийн эмэгтэйчүүдийн чуулганд оролцсноор ямар мэдээлэл олж авсан, дэлхийн эмэгтэйчүүдээс суралцах зүйлсийн талаар санал бодлоо хуваалцаж 10 жилийн ажлын үр дүнг дүгнэж цэгнэлээ. Дэлхийн эмэгтэйчүүдийн дээд чуулганд хувийн хэвшил, төрийн ба төрийн бас байгууллагын мандатлагч эмэгтэйчүүд оролцдог бөгөөд жил тутамд дэлхийн аль нэг улс орны нийслэлд зохион байгуулагдаж тогтмол 70 гаруй орны 1000 гаруй эмэгтэйчүүд чуулдаг юм аа. Дэлхийн эдийн засаг дахь эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх, эмэгтэй шинэ мандатлагч нарыг хөгжүүлэх, олон улсын сүлжээ бий болгох, боломжит технологиг нэвтрүүлэх, бүгдэд ээлтэй орчныг бүрдүүлэх, захин эдийн засагт эмэгтэйчүүдийн оролцох боломжийг нээх, гэр бүл ээлтэй ажлын байрны соёлыг нэмэгдүүлэх, хязгаарлагдмал нөөцийг хэмнэх, доктортой эдийн засгийг өргөжүүлэх, дайны дэлхийд инх тайрныг тогтоох, дэвшилтэд зорилт бүхий дэлхийн эмэгтэйчүүдийн дээд чуулган дэлхийн шилдэг бизнес эрхлэгчдийн туршлагыг түгээх, харилцан санал солилцох, хамтын ажиллагаа тогтоох, сайн үйлсийг дэмжих шижин болж 2018 онд 28 дахь удаага Австрали улсын нийслэл Сидней хотноо чуулгах гэж байна. Өнөөдөр эмэгтэйчүүд дэлхийн нийтийн ядуучуудын дийлэнхийг эзэлж байна. 100 шахам сая жижиг зээлдэгчдийн 85% нь эмэгтэйчүүд байгаа нь энэ тоог баталгаажуулдаг юм аа. Удаа дараагийн чуулганы илтгэлүүдэд дурдсанаар дэлхийн дунджаар 100 эрэгтэй удирдагч тутамд 15 эмэгтэй удирдагч оногдож байна. Ийм нөхцөлд эмэгтэйчүүдийг хөгжүүлж, тэдний бодит оролцоог хангахад нөлөөлөх явдал нь доктортой эдийн засаг, үргэлжлэн биш эдийн засаг, бүгдэд ээлтэй эко ногоон эдийн засаг, инх тайванч, ил тод, улс төрийг даяаршуулж, нийгмийн шударга ёс, цэвэр ариун ёслолтгон, эрхэм дээд ёс зүйг төлөвшүүлэх зорилготой юм аа. Дэлхийн эмэгтэйчүүдийн дээд чуулганы үзэл санааг өөрийн болгож, өрөө хүнсдэг түгээх ариун үйлсд гар бие оролцож байгаа бүх хүмүүст чин сэтгэлийн талархал илэрхийлье. Эмэгтэйчүүдийн дуу хоолой болж тэр дэлхийн олон эмэгтэйчүүдтэй хөл нийлүүлж, мөр зэрэгцэж, сэтгэл санаагаа нийлүүлж ингэж одоо явж исэн Монголын одоо шилдэг эмэгтэйчүүд, мандатлагч эмэгтэйчүүдэд та бүхэндээ энэ өдрийн мэндийг төвшүүлье. За би баяртай. Би 14-15 оны дэлхийн эмэгтэйчүүдийн одоо чуулганд оролцож байсан. Тэгээд энэ дэлхийн эмэгтэйчүүдийн энэ дээд чуулганд оролцсондоо би баяртай байдаг. Урд нь бол одоо бас сайн мэддэггүй явдаг байсан. Манай орой гэдэг байсан цаг цагаар гаргаж чаддгүй. Тэгээд өөрсдийнхөө одоо цаг завыг зарцуулаад
Тэр дэлхийн эмэгтэйчүүд дэлхийн даяараа юу хүсэж мөрөөдөж, юуны төлөө тэмцэж, юуны төлөө сэтгэл санаагаа нэг зөвхт байлгаж ажиллаж чаддаг юм бэ гэдгийг харсан ба тэр дуу хоолойд болж оролцсон доо маш баяртай юм аа. Тэгээд өнөөдөр даяарч байгаа энэ сайхан нийгэмд дэлхийн шиг хамтлагыг энэ цөөхөн хамтаач гэсэн энэ Монголын ард түмэнд Монголын нийт эмэгтэйчүүдтэй дэлхийн эмэгтэйчүүдийн дуу хоолойг хүргэж дэлхийн эмэгтэйчүүдийн одоо дээд чуулганы гаргасан шийдвэр уриалга энэ сайхан хөгжлийг бид нар орон нутаг улс орондоо авчирч түгээж ингэж хүргэж байгаа нь одоо бидний эмэгтэйчүүдийн байгууллагын ажилтнуудын эмэгтэйчүүдийн байгууллагын удирдлагуудын шин одоо хүсэл бас үүрэг хариуцлага гэж ингэж одоо бас ойлгож байгаа. Дэлхийн эмэгтэйчүүдийн чуулга уулзалтаар дэлхийн улс орнуудын өмнө тулгамдсан олон асуудлыг хэлэлцдэг. Хүмүүс бодохдоо бол магадгүй одоо эмэгтэйчүүдийн асуудыг яриад байдаг. Жишээлбэл одоо ажилгүйдэл, ядуур, эмэгтэйчүүдийн хүмүүжил, төлөвшөг, одоо улсын одоо эмэгтэйчүүдийн байгууллагаас анхаарал зах ямар асуудал байна гэх мэт ийм асуудал чиглэгдэж байдаг онцлог байдаг. Бид энэ арга хэмжээнд оролцсноороо зөвхөн Монголын хэмжээнд сэтгэж, дэлхийн хэмжээнд сэтгэж, тэндээс санаа оноо авах тийм боломж бүрдчихэд нь илүү одоо сайхан байдаг юм аа. 2017 онд Японд болсон, Тайванд болсон эмэгтэйчүүдийн чуулга уулзалтад орсон. За энэ арга хэмжээ бид нэр бизнес эмэгтэйчүүдийн өмнө асуудлуудыг хэлэлцэж ирсэн. Тэгээд тэндээс санаа авсан зүйлүүд ер нь эмэгтэйчүүд хэлдэг. Хүмүүсийн сайн сайхны төлөө хүмүүс нэгдээд ажиллах юм бол ямар ч үйл хөдлөл болох юм байна гэдэг тэр үзэл санааг одоо бидний хамгийн үйл ажиллагааны гол чиглэл юм байна гэдэг улам бүр мэдгснээр одоо онцлог байлаа. Дэлхийн эмэгтэйчүүдийн дээд чуулган гэдэг энэ байгууллагт манай Монголын эмэгтэйчүүдийн холбоо элсэж ороод 10 жил болж өнөөдөр 10 жилийнхээ ойг тэмдэглэж байна. Тэр энд бол асар их олон 1000 гаруй хүүхнүүд 70-80 улс орны 1000 гаруй хүүхнүүд чуулдаг. Маш тухайн жилдээ эмэгтэйчүүдийн амьдралыг дэвшүүлэх чиглэлээр чухал сэдвүүдийг сонгож авч энэ чуулган хийдэг. За би энэ чуулганд Грекийн Афин хотод болсон дээд чуулган, за Японы Токио хотод болсон дээд чуулгануудад оролцож байсан. Тэр энэ дээд чуулганд оролцсноор тэндээс маш их олон зүйлийг олж хардаг. За тухайн үеийнхээ эмэгтэйчүүдийн эзэгтэй асуудлуудыг шийдэх талаар дэлхийн улс орнууд ямар хэмжээнд ажиллаж байна уу, яах ёстой байна уу гэдгийг мэдэж авахаас гадна тэр хүүхнүүдийн хоорондоо найрсан, нөхөрсөн байгаа, тэр хүүхнүүдээ хувцсалж байгаа, биеэ авч явж байгаа, дээрээс нь тэр хийж бүтээж одоо тэр урлагийнхаа бүтээлүүдээр бас гаргадаг үзэсгэлэнгээс нь хүртэл бид нар маш их олон санааг олж авдаг ийм чухал зүйл байгаа юм. Тэгэхээр зэрэг энд одоо манай 400 гаруй эмэгтэйчүүд Монголын эмэгтэйчүүдийн байгууллагын төлөөлөгчөөр явж байсан. Тэгэхээр тэр хэмжээгээр тэр их хүмүүсийн оюун санаа болоод ажил төрөлдөө олж авсан ийм сайхан сэтгэгдлүүд Монголын маань эмэгтэйчүүд, Монголын маань өрсөд бас тэр нэмэр хандаа үзүүлсэн гэдэгт би бас эргэлздэггүй. Тийм учраас цаашдаа манай эмэгтэйчүүдээс Монголын эмэгтэйчүүдийн холбооны шугамар явагддаг энэ дэлхийн эмэгтэйчүүдийн дээд чуулган гэдэг энэ сайхан арга хэмжээнд өргөнөөр оролцож байгаарэ гэж хүсмээр байна. Дэлхийн эмэгтэйчүүдийн дээд байгууллагад гишүүнээр элсний 10 жилийн ойн арга хэмжээнд хөдөө орон нутгийн эмэгтэйчүүдийн холбооны гишүүд хүрэлцэн эснээс харахад энэ холбооны өргөөж цар хүрээг тодорхойлж болох юм. Холбооны гишүүд чуулганы дурсамжаа ярилцаж холбоодууд харилцан мэдээлэл солилцох, хамтын ажиллагаагаа өргөжүүлэх гээд олон талд арга хэмжээ болсон юм. Дэлхийн эмэгтэйчүүдийн чуулга уулзалтанд оролцох нь эмэгтэйчүүдэд илүү өргөн цар хүрээгээр сэтгэх, өөрийгөө өндөр хэмжээндүүлэх, одоогийн эрхэлж байгаа бизнесээ өргөжүүлэн хөгжүүлэхэд маш том оюуны хөрөнгө оруулалт болж чаддаг байна. Анх 2008 онд Вьетнам улсын Ханой хотод зохион байгуулагдж байсан 18 дахь удаагийн дээд чуулганд 21 төлөөлөгчтэй оролцож байсан бол өнөөдрийн байдлаар 10 удаагийн чуулганд давхарсан тоогоор 400 шахам эмэгтэйчүүд эх орноо төлөөлөн оролцсон байна. Чуулга уулзалт болгон эмэгтэйчүүдэд шинэ боломж, шинэ санаа, шинэ гарцыг нээж өгдөг гэдгийг тэд ярьж байна. Өнгөрсөн одоо 10 жилийн манай
чуулганд оролцсон төлөөлөгчдийн одоо хөгжил одоо харахад ер нь бол одоо нүдэн дээр бол хувь хүнийхээ хувьд бол хүн төлөвшөж өсөж өндийдэг, нүд чихэн одоо онгойдог, тэндээс олж авсан одоо ганцхан нэг санааг бол өөрийнхөө компанид, өөрийнхөө байгууллагад тэр хөтөл одоо өөрийнхөө гэр бүлд одоо харилцаа одоо хүртэл өөрчлөгддөг одоо ийм асар их ач холбогдолтой юм байна гэдгийг бол одоо Монголын эмэгтэйчүүдийн холбооны удирдлага бид бол одоо бас ойлгож мэдэрч байгаа. За тийм учраас одоо боломж байвал аль болох одоо олон өргөн одоо эмэгтэйчүүдийг жил бүрийн чуулганд одоо оролцуулж байх талаар бол бид анхаарал тавьж хөөцөлдөж одоо ингэж ажилтгаа. Эмэгтэйчүүдийн холбооноос дэлхийн эмэгтэйчүүдийн чуулга уулзалтанд одоо Монголынхаа салбарын олон эмэгтэйчүүдийг 2008 оноос одоо оролцуулж эхэлсэн байдаг. Тэгээд энэ дээд чуулганд одоо манай Монголын салбарын эмэгтэйчүүд оролцсноор тухайн одоо дэлхийн олон эмэгтэйчүүдтэй танилцж, мөн харилцан туршлага суралцаж, тэднээс бол нэлээд их зүйлийг мэдэж ирээд тэднэрээ бид нар одоо өөрсдөө ирээд салбарынхаа чиглэлтэй бас тэр өөр өгөөжөө бол нэвтрүүлж байдаг ийм сайхан үйл ажиллагаа юм байна. 2016 онд би одоо Польшийн Варшав хотод болсон дээд чуулганд биологийн салбарын эмэгтэйчүүдэд төлөөлөн оролцож байсан. Ингээд манай эмэгтэйчүүд маань Монголын эмэгтэйчүүд маань энэ дээд чуулганд маш амжилттай оролцож өөр өгөөжөө өгдөг сайхан үйл ажиллагаа учраас бид нар бас жил бүхэн эндээ оролцож байхыг сонирхож байдаг, дуртай байдаг. Биологийн салбар маань эмэгтэй хүнээс ингээ өнгө цахад болж байгаа хүмүүс юм шиг байна. Тэгэхээр ер нь яг биологийн эмэгтэйчүүдийн холбоо маань яг энэ салбарт ажилладаг эмэгтэйчүүдийнхаа одоо нийгмийн төвийн сайжруулах гэдэг нь ямар ч зүйл байна. За манай Монголын биологийн салбарт бол анх бол одоо социализмын үед бол харьцангуй одоо цөөхөн эмэгтэйчүүд байсан. Биологч гэдэг мэргэжлийг бол эрэгтэй хүний мэргэжил гэсэн тийм өрөөсгөл ойлголттой болж ирээд харин зах зээлийн нийгмээс хойш эмэгтэйчүүд маань энэ салбарт одоо боловсон хүчин бол маш олноор бэлтгэж ингэж гарч ирснээр эмэгтэйчүүдийн хүрээ бол маш их болсон. Тэр утгаараа бид нар бол энэ эмэгтэйчүүдээ биологийн салбарт тэгшэрхтэй ирчүүдтэйгээ мөр зэрэгцэн тэгшэрхтэй ажиллах үүднээс Монголын биологийн эмэгтэйчүүдийн холбоо гэдгийг анх байгуулсан байгаа. Тэгэхээр би өөрөөс маачлан байгуулаад одоо тэргүүн дээр нь ажиллаад 5 жилдээ болж байна. Биологч эмэгтэйчүүд маань шинжлэх ухааны салбар ялангуяа одоо биологийн мэргэжтэй боловсон хүчин бэлтгэх ихтэй сургуулиуд энэ хүү чиглэлд бол маш өрөг бүрийтэй ажиллаж идэв. За өнөөдөр дэлхийн эмэгтэйчүүдийн дээд чуулганд оролцогчтой уулзалт болж байна. За манай Хинтээ аймаг бол энэ одоо 10 удаагийн уулзалт болгонд оролцсон байгаа. Тухайлбал Бээжин, Турк, Малайз, Сингапур, Грек, Вьетнам, Япон гэдэг ингээд оролцсон. Одоо нийт бол энэ 10 чуулга уулзалтын 20 гаруй эмэгтэйчүүд оролцсон байгаа. Салбарын төлөөлөл, бизнес эрхлэгчид, багш одоо манай малчин эмэгтэй Батхан сүмийн малчин ганц цэцэг Малайз улсад оролцож ирсэн. Тэгээ ер нь одоо орон нутгаас бол манай ангийнхаа энэ хүү одоо дэлхийн эмэгтэйчүүдийн уулзалтад маш идэвхтэй оролцож ирсэн гэж бид хэд боддог. За манай нутаг бол одоо Хинтээ нутаг, Хаттын одоо үлгийн нутаг. Энэ одон Хаттын түүчээ олж бид Хинтээ аймгийнхаа эмэгтэйчүүдийг бас дэлхийн одоо олон орны эмэгтэйчүүдийн ажил үйлс, бизнесийн туршлага бас суралцах тулгамдж буй асуудлаа хэрхэн шийдвэрлэх талаар ярилцдаг энэ томоохон арга хэмжээнд бас олоолаа оролцож ингэж идэвхтэй оролцсон нийт одоо эмэгтэйчүүдэд бас талархаж байна. Энэхүү арга хэмжээнд биднийг оролцуулж олон орны эмэгтэйчүүдийн ажил амжилтаас суралцж боломж олгосон Монголын эмэгтэйчүүдийн холбоонд бас талархаж байна. Тэгээд энэ дараагийн одоо арга хэмжээнд манай олон эмэгтэйчүүд бас төрүүлж оролцох ба. Бид нар одоо энэ арга хэмжээнд оролцсноор одоо яаж бизнесийн гараагаа эхэлж дэлхийн топ одоо компани захиралд орсон гэсэн эмэгтэйчүүдийн туршлагуудыг судалж үзсэн. Их ашигын эмэгтэйчүүдийнхээ ашигын төлөө одоо зөрөгтэй тэмцдэг дайчин одоо их оронч эрх чөлөөний тэмцэгчийн эмэгтэйчүүдийн яриаг сонсч байлаа. Одоо өөрсдийнхөө
өөрийнх нь хийдэг бүтээлийн үйлчлэлийг үзэж сонирхож байлаа. Ингээ олон зүйлийг үзэж харж ирж бас аймаг орныхоо эмэгтэйчүүдэд мэдээлэл хүргэж оролцож байсан. Ингээд энэхүү одоо дэлхийн эмэгтэйчүүдийн чуулгаанд оролцсны 10 жилийн хойд оролцож байгаа нийт эмэгтэйчүүдээ, эрүүл мэндийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөж хэмтийн нэгтгэхаа эмэгтэйчүүдийн мэдлэгийг хүргье гэж бодож байна. Энэ чуулганд оролцсноор манай аймгийн хувьд бол ийм чуулган болдгийг энд одоо эмэгтэйчүүд маань одоо жилийн жилд энэ чуулганууд маань ямар нэгэн өрөөнд ор явагддаг шүү дээ. Тэр өрөөнүүд бол голчлон л одоо эмэгтэйчүүдийн одоо хөгжүүлэх, эмэгтэйчүүдийг эдийн засгийн хувьд хайцсангүй бие даасан болгох гэх мэт эдийн засгийн холбоотой тэрнээс гадна цахим одоо мэдээллийн асуудлууд эмэгтэйчүүдийн эдийн засгийг цахим мэдээллүүдтэй яаж холбох вэ гэх мэт ийм асуудлуудаар явдаг учраас энэ бол эмэгтэйчүүдийн хувьд бол маш их ач холбогдолтой зүйл болж байдаг. Манай аймгийн хувьд бол бид ер нь хэд төлөөлөгчд их бага оролцож байгаа. Цаашдаа 2019-20 гээд дараагийн жилүүдэд энэ талаар бол одоо нэлээдгүй одоо сурталчилгаа явуулж гэдэг юм уу, уриалж эмэгтэйчүүдийг энд оролцуулаасаа гэдэг ийм бодлол одоо бидний хувьд их байдаг. Тэрэндээ бол энэ жилээс эхлээд бэлтгэж эхэлж байгаа гэж хэлж болно. Би 7 удаа гэхэд нь оролцсон. Тэгээд 7 удаа оролцсоноо 7 улс орны 7 одоо хэвс соёл, 7 одоо өөр байдлыг судалж мэдхэд их төстэй болсон. Энэ дэлхийн эмэгтэйчүүдийн дээд чуулган жил бүр зохион байгуулахдаа эмэгтэйчүүдийн өмнө тулгамдж байгаа олон асуудлуудаас сонгож тодорхой сэдвийн дор болдог. За энэ сэдвүүдээр оролцсноороо өөрийн оронд эмэгтэйчүүдийг бусад орны эмэгтэйчүүдтэй харьцуулах их боломжуудыг нээдэг. Энэ чуулган уулзалтаас зөвхөн энэ сэдвийн дор болохын хажуугаар орон орны олон сайхан эмэгтэйчүүд бизнесийн түвш, төрийн бас байгууллагынхаа түвшүүдтэй одоо найзлах, нөхөрлөх ийм өргөн боломжийг өгдөг. За үүний зэрэгцээгээр Монголынхаа бас эмэгтэйчүүдтэй оортон танилцах, туршлагаа хуваалцах, санал сэтгэлээ солилцох ийм өргөн боломжийг өгдөг байгаа юм. Тэгээ энд оролцож бусад улс орнууд бол энэ чуулган уулзалт ихээхэн ач холбогдол өгч сайд эмэгтэйчүүдийн оролцуулдаг, тэргүүн хатагтайнаараа оролцдог, тэргүүн хатагтай нарын чуулган, сайд нарын зөвлөлтөө уулзалт гэдэг олон сайхан ийм сэдвийн дор одоо ярьдаг олон сайхан одоо эмэгтэйчүүд, дэлхийн эмэгтэйчүүдтэй уулзах, тэднэртэй ярилцах, санал сэтгэлийг сонсох ийм өргөн боломжуудыг бол олж авдаг. Сайн бацгаана уу. Би ариун үсгийн электроникс байгууллагын хэрвээ оюун засгийн хүн байна. За манай байгууллагын сор зэрэг одоо нийгэмд хөгжлийн бишгшээлтэй болон нийгэмш чадахгүй байгаа эмэгтэйчүүдэд болон хүүхэд залуучуудад сурч боловсруулах нийгмийн дэслэг байр суурийг нэмэгдүүлэх зорилготойгоор үйл ажиллагаа явуулдаг юм. За тэгээд би Монголын эмэгтэйчүүдийн холбоонд одоо гишүүнээр эсэж орсон манай байгууллагын хувьд одоо энэ олон сайхан эмэгтэйчүүдээс нарийн ажлын туршлага, арга барил мөн одоо бидний үйл ажиллагаа цаашдаа яаж өргөжин дэлгэрэх вэ гэдгээр байнгын одоо хамтын ажиллагаа явуулж туршлагаа судалж ингэж байдаг. За би олон улсын эмэгтэйчүүдийн дээд чуулганд бол одоо бас нэлээд удаа оролцсон 4-5 удаа оролцож байна. За энд бол дэлхийн олон сайхан эмэгтэйчүүд олон одоо орны дэлхийн өнцөг болон мөрөөс ирсэн олон сайхан эмэгтэйчүүдтэй бид нар уулзаж танилцаж тэднийхээ амьдралын арга туршлагаас мөн одоо бизнес олж байгаа олон дамжилт нь яагаад эмэгтэй хүн нийгэмд мандатч байх ёстой юм, мандат гэдэг чинь юу юм ингэдэг талаа энэ талаар бол маш сайхан одоо мэдээллийг авч одоо хамтран ажиллах болон одоо цаашдаа суралцах тэднийхээ одоо ариун туршлагыг амьдралд хэрэгжүүлэх гэх олон сайхан мэдээллийг авдаг юм аа. Тэгээд одоо тэр үед явж өнгөрсөн одоо энэ сайхан дурсгалтай мөчүүдээ бол бид нар бүгд одоо харж баясаж өнөөдрийн 10 жилийнхаа ойд бол ингэж энэ найз нөхдөдтэйгээ уулзаж сэтгэлийнхаа үгийг ярилцаж халуун дотн ингэж байгаадаа маш их баяртай байна. Дэлхийн эмэгтэйчүүдийн чуулганд бол дунджаар нэг 200-аад орны мянгаад бүсгүйчүүд бол өөрийнхөө үзэл бодол санаагаа зорилгоо болгоод
хийж байгаа үйлэндээ эзэн болоод тэгээд бусдад одоо өөрсдийнхөө тэр ажлын бүтээмжийг хүргэж өгдөг ийм одоо сайхан уулзалт байдаг. Бид нар бол эндээс одоо хамгийн гол нь өөрсдийнхөө сонирхсан сэдвэрээ бизнесийн амьдралд эмэгтэйчүүд одоо хэрхэн оролцож тулгарч байгаа сад бэрхшээлийг яаж даван тулах вэ гэдэг талаар бол харилцан маш гоё туршлага судалж энд санаа оноогоо арга барилаа хуваалцдаг ийм сайхан уулзалт байдаг. Эндээс бол бид маш их юмыг хүлээж аваад сураад их орондоо ирээд хөгжүүлээд хэрэгжүүлээд ингээд явж байгаа. Тэрнээс гадна бол маш өргөн одоо харилцаа холбоогоо өргөжүүлээд амьдрал ахуйгаа эхчүүд эмэгтэйчүүд эрүүл ахуйн талаас гэр бүлээ нийгмийн амьдралтаа одоо оруулах хувь нэмрээ тэндээс сурч авдаг хөгжүүлж яадаг ийм гоё ач холбогдолтой ийм цаг чуулгацтай байгаа. Нийслэлийн эмэгтэйчүүдийн Ахмадын зөвлөл хүн байгаамаа тэргүүлэгч хүн байна. Ингээд бид бол энэ 10 жилийнхээ ойг тохиолдолд эмэгтэйчүүд Монгол эмэгтэйчүүдийн холбооны эрдэнэчийн дарга маш их баярлж байгаагаа юуны хэлмээр байна. Би бол 6 орноор явсан байгаа. Энэ 6 орноор явхад одоо 1000 гаруй улсууд төлөөлөгчд дотор бол хачин гайваа юмнуудыг өөрийн нүдэрээ үзээд ялангуяа залуучуудыг одоо тэр эдийн засгийн талаар тэр форумд ороод тэр хийж уралж байгаа зүйлүүдийг одоо сонгож авч их орондоо тэрийг сурталж сурж мэдхэд нь одоо гол зорилгоо болгож ингээд залуучуудыг бол голдоо авч явахыг боддог. Тэндээс бол маш их юм суралцж байгаа. Бас тэндээс аюул сайхан үзэл бодол нэгтэй хамтаач ерөөсөө тэнд сурах нь маш их байна. Манай оролцогч одоо энийг хэрэгжүүлээд явж байгаа манай эмэгтэйчүүд бол өөрийн бизнес хийгээд явж байгаа эмэгтэйчүүд зөндөө байгаа. Би өөрөө эдийн засагч, гавьяа эдийн засагч учраас эдийн засгийн форумд голдоо ордог. Тэндээс эдийн засгийн талаар юу хийх вэ, яавал өөрөө гэдэг ийм төслүүдийг өөрөө боловсруулж тэрийг одоо амьдралдаа хэрэгжүүлж явж байна да. Одоо би 77 настай Сүүсэмжлэлийн холбооны гүйцэтгэх захирлын ажлыг хийж байгаа. Сүүхүүдийн дотор эдийн засгийнхаа талаар нэлээд юм хийчих гэсэн бодолтой орон сууцны дундын өмчлийн талаар тэр гадаадын орнуудын орон сууцыг ашиглаж барьж байгаа энэ талын юмнуудыг төлхөө үзэж харж явдаг. Үүнээ бол маш их баярлж байна. Ингээд нийт Монголынхаа эмэгтэйчүүдэд одоо сайн сайхан хүссэн өрөөё. Ингээд Австрид явах гэж байгаа эмэгтэйчүүд аян зандаа сайн яваад ирээд жишээ сураад ирээрэй гэж ярив да. Өнөөдөр Монголын эмэгтэйчүүдийн холбоо дэлхийн эмэгтэйчүүдийн дээд чуулганы гишүүн байгууллага болсны 10 жилийн байн баярын баяраа тэмдэглэж байна. Энэхүү үйл ажиллагаанд мэрэгжлийн олон 10 нийгмийн сайн сайхны төлөө зүтгэдэг олон 10 эмэгтэйчүүд энэ зааланд хуран цугласан байна. Монголын эмэгтэйчүүдийн холбоо нийгмийн сайн сайхны төлөө үйл ажиллагаанд дэлхийн хөгжлийн чиг хандлагатай одоо хөл нийлүүлж байгаагийн нэг одоо том илэрхийлэл нь бол өнөөдөр дэлхийн эмэгтэйчүүдийн чуулганд энэ 10 жилд 400 гаруй эмэгтэйчүүдийг хамруулж чадсан үүний илэрхийлэл болж байгаамаа. Бид Монголын эмэгтэйчүүдийн холбооны салаам өчр аймаг орон нутгийн эмэгтэйчүүдийн байгууллагын төлөөлөл болж олон удаагийн олон оронд болсон дэлхийн эмэгтэйчүүдийн чуулганд оролцсон. Энэ чуулганд оролцсноор Монголын эмэгтэйчүүд дэлхийн эмэгтэйчүүдтэй хөл нийлүүлж дэлхийн хөгжлийн одоо эмэгтэйчүүдийн нийгмийн асуудалд яаж ханддаг юм бэ? Эмэгтэйчүүдийн аж амьдралыг яаж дээшлүүлэх вэ? Ядуурлаас дэлхийн нийтээрээ гарах ямар арга хэмжээг авч байгаа юм бэ гэдэг одоо оюуны болоод нэлээдгүй олон ингээд туршлагыг судалж олон топ дэлхийн одоо олон 10 топ бизнес эмэгтэйчүүдийн санал бодлыг сонсож тэдний туршлагаас суралцж ирдэг юм аа. Өнөөдөр манай эмэгтэйчүүдийн байгууллага энэ олон сайхан эмэгтэйчүүдийг дэлхийн эмэгтэйчүүдийн байгууллагын чуулга уулзалтанд оруулснаар салбарын тэргүүний эмэгтэйчүүд бас энэ дэлхийн эмэгтэйчүүдтэй харилцаа холбоогоо тогтоож тэдний одоо
арга туршлагаас суралцаж улс орныхоо хөгжилд нэлээдгүй хувь нэмрийг оруулж байгаа гэж би хувьдаа дүгнэдэг. Ийм ч учраас эмэгтэйчүүдийнхээ байгууллагт баяр хүргэж байна. Ингээд энэ жилийн одоо Австрали улсад болох дэлхийн эмэгтэйчүүдийн чуулганда идэвхтэй сайхан оролцоод олон сайхан туршлагыг авчирч энэ Монгол орондоо хэрэгжүүлээсэй гэж ингэж хүсэж байна. Дэлхийн эмэгтэйчүүдийн дээд чуулганд хувийн хөвшил төрийн ба төрийн бас байгууллагын манлайлагч эмэгтэйчүүд оролцдог бөгөөд жил тутам дэлхийн аль нэг улс орны нийслэлд зохион байгуулагдаж 70 гаруй орны 1000 гаруй эмэгтэйчүүд чуулдаг юм. 2018 оны 28 дахь удаагийн дээд чуулган Австрали улсын Сидней хотод зохион байгуулагдлаа. Энэ дээд чуулганд Монголын эмэгтэйчүүдийн холбооноос 20 гаруй хүний бүрэлдэхүүнтэй оролцсон юм. Чуулганы төлөөлөгчид Сидней хотод газардаж зочид буудалтай байрлаад маргааш нь хуралдаа оролцохоор явцгаалаа. Манай төлөөлөгчдийн байрласан бодол чуулган болох олон улсын конвенц төвд ойрхон учраас төлөөлөгчид Сидней хоттой танилцсангаа чуулган болж байгаа газар руу атлахад очсон юм. Энэ жилийн дээд чуулган хамтын үнцэнд бүхий эдийн засгийг бий болгох гэсэн урайндар зохион байгуулагдсан. За өглөөний хурал 15 цаг хүртэл төр хувийн хвшлийн түншлэл эмэгтэйчүүд октын эдийн засгийн боломжийг сайжруулах сэдвийн хүрээнд сайд нарын дугуй ширээний ярилцлага 15 цаг хүртэл хаалттай хуралдсан учраас төлөөлөгчид 15 цагаас эхний өдрийн хуралдаа орцгоосон. Хурал эхлэхээс өмнө төлөөлөгчид судлаа эзэлж хурлын бэлтгэлээ хангацгаалаа. Эхний өдрийн чуулганы сэдэв Австрали улстай бизнес эрхлэх тухай гэсэн мэдээлэл өгсөний дараа Сидней хотын захирагч Кловер Мор мөн мэдээлэл өгсөн. Хотын захирагчийн мэдээллийн дараа чуулганы баярын үйл ажиллагаа эхэлсэн юм а. Баярын үйл ажиллагааны дараа чуулганы нийт төлөөлөгчид хүндэтгэлийн оройн зоог хүлээн авалтанд оролцсон. За энэ оройн зоог нь өөрөөр станшил хил соёлтой эмэгтэйчүүдийг нэгтгэх, харилцан санал мэдээлэл солилцох, хэлний мэдлэгээ дээшлүүлэх, бие биентэйгээ чөлөөтэй харилцах боломжийг эмэгтэйчүүдэд олгодог юм чухал арга хэмжээ юм. За хүндэтгэлийн хүлээн авалтын үеэр Австралийн дүүрийн дуучин Лорени Кор төлөөлөгчдөд уран бүтээлээ хүргэснээр эхний өдрийн чуулган маань ингээ өндөрлөж байгаамаа. Харин чуулганы 2 дахь өдөр төлөөлөгчид хамтын өглөөний цагаан уянга, даяарчлал, популист үзлийн тухай, гендерийн олон ялгаатай байдлыг удирдлагад оролцуулах зэрэг олон мэдээллүүдийг сонссны дараа өөрсдийн хүссэн салбарын хуралдаандаа сууцгаасан. За салбарын хуралдаанууд нь удирдах зөвлөл нь менежмент болон зах зээл дээр шилжих, за технологитой хамт өөрийн бизнесээ хөгжүүлэх, за 21-р зуунд хэрэгтэй ажлын байрыг бэлтгэх, дэлхийн бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн соёлын мэдээлэл, нийгмийг өөрчилж буй бизнесийг бий болгох, ирээдүгээ хамгаалах нь буюу эмэгтэйчүүд ба санхүүгийн төлөвлөлт гэсэн одоо л яг л бидний амьдралд хэрэг болохоос мэдээллийг авах боломжтой юм хуралдаанууд зохион байгуулагдсан. За мөн энэ өдрийн орой онны манлайлагч эмэгтэй шагнал гардуулах эслийн ажиллагаа болсон байгаа. За энэ шагналыг болохоор дээд чуулганаас жилд нэг удаа дэлхийн хэмжээнд эмэгтэйчүүд өсвөр насны охтуудын төлөө хийсэн үйл хэргийг үнэлж юм олгодог шагнал байгаа. Энэ удаагийн шагналыг Бангладешийн ерөнхий сайд Шейх Хасина Вазит гардаа авсан. За Австралийн эмэгтэй удирдагч шагналыг нь Австралийн ерөнхий захирал асан хадагтай Кевинтон гардаа авсан байгаа. За энэ шагнал гардуулах эслийн ажиллагаагаар 2 дахь өдрийн чуулган маань ингээд ерөнхийдөө өндөрлөж байгаамаа.
нийт хэлжтэй төлөөлөөд эмэгтэйчүүдийн дээд чуулганд оролцож байгаадаа сэтгэл маш их өндөр. Хэдийгээр бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн одоо оролцоог хэлцэж байгаа энэ чуулганд төрийн байгууллага болон төрийн бас байгууллага төлөөлж оролцож байгаа хэдий ч эмэгтэйчүүдтэй хэлцтэй болон хэлцлийнхаа тодорхой хэмжээний мэдээлэлтэй болоод ингээд очиж байгаадаа бас их баяртай байна. Тэгээд энэ үйл ажиллагаанд оролцоход дэмжлэг үзүүлсэн Монголын эмэгтэйчүүдийн холбоо болон хамгаалах ерхий газрын удирдлагын энэ ядан баярсан талархснаа илэрхийлье. Монголын эмэгтэйчүүдийн дээд чуулганд оролцснараа маш их зүйлүүд мэдээж авч байна. Чуулганд дэлхийн онцгой бүрэлдэхүүн олон орны дандаа лидер эмэгтэйчүүд дандаа бүтээн байгуулсан хийж бүтээн төлөө зорьсон хүмүүс ирдэг юм байна. Энэ бол ер нь эмэгтэйчүүд ямар төрлийн зүйлийг хийсэн ч одоо байгаль нийгэмдээ өөртөөр одоо нөлөөлж ажиллах хэрэгтэй юм байна. Хийж байгаа зүйлдээ заавал тэр чиглэлийг бол тусгаж тэр талаар өргөжлөлтөй нөлөөлж чадах тийм зүйлийг хийх хэрэгтэй юм байна гэдгийг бас их олж мэдлээ. Ингээд миний хувьд Гомбо аймаг хамбагц цаанаханы эмэгтэйчүүдийн төлөөлөл дэлхийн эмэгтэйчүүдийн ингээд энэ одоо 65 орны 1200 гаруй бүсгүйчүүд эмэгтэйчүүд ч болсон эмэгтэй чуулгандаас хамбагчуудаа төлөөлөд явж байгаа бас зүйл их баяртай байна. Эмэгтэй чуулганаас миний одоо мэдээж ойлгож авж байгаа одоо очиод эмэгтэйчүүдтэй бүсгүйчүүдтэй бас мөн бас сум орнуудтай хэрэгжүүлэхээр бас улстай хэрэгжүүлэхээр бас мэдээгүй зүйлүүдийг олж мэдж ойлгож авлаа. Тэгэхээр одоо миний хамгийн одоо ярих асуудлуудын нэг болгоно эмэгтэйчүүдийн нийгэм дэслэх байр суурийг нэмэгдүүлэх замун одоо шийдвэр гаргах төвшөнд эмэгтэйчүүдийн оролцоог хангаж ажиллах энэ бүгд одоо миний санаа одоо сэтгэл санаан дээрээс маш их эмзэгддэг. Тэгээ энэ бас дээрээс их өргөдлөө энэ чуулган дээр мөн бас одоо дэлхийн зөвлөмөрөөс ирсэн бизнес эрхлэгч мундаг бизнес эмэгтэйчүүд бас ингэж болж байна. Бас миний хувьд бас бизнес эрхлэлт хүний хувьд бас нэлээдгүй бас санааг олж авлаа. Бас нэлээдгүй зүйлийг бас сонсож мэдлээ. 3 дахь өдрийн чуулган өглөөний цангааванга дижитал 90 үеийн ирээдүй жинхэнэ нийтийн одоо өөрийн брендийг бий болгох гэсэн мэдээллүүдийг сонссон байгаа. За энэ мэдээллүүдийг сонссны дараа мөн л өөрсдийн одоо салбар хүссэн салбар хуралдаануудаас суулсан. За энэ салбар хуралдаануудаар өөрийн бизнесээ эко болгох, эмэгтэй загварыг бий болгохын тулд интернетийг ашиглах, за үр нөлөөтэй медиа болон илтгэл бэлтгэх чадварыг хөгжүүлэх, интернет бизнесээ хамгаалах, 21-р зууны бизнесийн шин загварууд, эмэгтэйчүүдээ филантропи, за филантропийн гендрийн ялгааг хаах сэдвүүдээр салбар хуралдаанууд нь үргэлжилсэн байгаа. За мөн эмэгтэй гүйцэтгэх захирлуудын форум дээр ирээдүйн ажлын байрыг тодорхойлох, эрчим хүч ба эмэгтэйчүүдийн эдийн засгийн эрх мэдлийн хоорондох нэгс ус, эмэгтэйчүүдийн зах зээлийг дахин төсөөлөх гэсэн маш чухал хэрэгцээтэй мэдээллүүдийг сонсож, за чуулганы төлөөлөгчид шаардлагатай материалуудыг одоо гар дээрээ хүлээж авсан. Ингээ 3 өдрийн турш өөрийн бизнестэй хэрэг болох мэдээллийг хангалттай хэмжээнд авсан. Дэлхийн эмэгтэйчүүдийн дээд чуулган өндөрлөж орой хаалтын ажиллагаан дээр за дараа оны буюу 2019 оны 7 дугаар сарын 4-өөс 6-ны хооронд за Швейцар улсын Базель хотод дэлхийн эмэгтэйчүүдийн 29-р чуулган болохоор болсныг зарлаж Швейцарын консулын хүмүүс одоо мэдчилгээ дэвшүүлсэн байгаа. За 2018 онд дэлхийн эмэгтэйчүүдийн 28 дахь дээд чуулган Австралийн нийслэл Сидней хотод болж өнгөрлөө. За 3 хоног хуралдсан одоо энэ чуулганы гол сэдэв бол үнд зүйлээ хуваалцсан эдийн засгийг өргөжүүлэх гэсэн одоо ерөнхий сэдэвтэй. За гэхдээ энэ сэдвийн доор бол одоо орчин үеийн дэлхийн нийтэд тавигдж байгаа тулгамдсан асуудлууд, эмэгтэй бизнес эрхлэгчдийн одоо өмнө ямар зорилт тавигдж байна вэ? Түүнийг дэлхийн нийтийн одоо энэ нөхцөл байдалтай яаж уялдуулах вэ гэсэн маш одоо өргөн хүрээнд одоо энэ эдийн засгийн асуудлыг хилцсэн ийм амжилттай сайхан одоо чуулган боллоо. За энэ чуулганд манай Монголын эмэгтэйчүүдийн холбооны шугамар 20 төлөөлөгч, за бусад одоо 2 өөр эмэгтэйчүүдийн төрийн бас байгууллагын шугамар одоо 8-9 хүн ингээд одоо 30 шахам төлөөлөгч оролцсон. За төлөөлөгчдийн тоог бол чуулганы эхэнд одоо Ирэн Натвидадгай Global Summit of Women гэдэг энэ байгууллагын ерөнхийлөгч
одоо эмэгтэй бол зарладаг. За тэгэхээр төлөөлөгчдийнхээ тоогоор хамгийн нэгдүгээрт бол бүгд найрамдах Хятад улс 113 эмэгтэй төлөөлөгч оролцсон. За тэгээд тэрний дараа бол Вьетнам, Казахстан, Азербайджан гэсэн одоо улсууд бол хамгийн олон төлөөлөгчтэй. За Монгол улс бол төлөөлөгчдийнхээ тоогоор ямар ч гэсэн айргийн 5-д одоо багтаж одоо ингэж зарлагдсан байгаа. Монголын эмэгтэйчүүдийн төлөөллийг чуулганд оролцуулснараа ямар ач холбогдолтой байдгийм бэ гэдгийг одоо энд хэлхэн зүйтэй байх. Юу гэхээр зэрэг одоо гадагшаа явж одоо хөгжиж байгаа улс орнуудын тэр эмэгтэйчүүдийн дүр төрхийг харж тэдний одоо түүхийг өөрсдийнх нь амнаас сонсож ер нь одоо дэлхийн нийтэд юуны төлөө зорж юуны төлөө одоо ямар ажил эрхэлж байна гэдгийг одоо сонсож мэдэх түүгээр зогсохгүй нүдэрээ харах явдал бол одоо энэ хүний хөгжилд тэр дундаа одоо эмэгтэйчүүдийн хөгжилд бол маш их одоо чухал ач холбогдолтой байдаг. Дэлхийн эмэгтэйчүүдийн чуулган уулзалтанд орж одоо туйлын баяртай байгаа. Энэ чуулган уулзалтаас би нэг юм зүйлийг ойлгож авсан. Жижигч бай, томч бай, бизнес эрхлэгч ямар нэгэн компаниуд одоо нийгэм тустай заавал үйл хийдэг юм байна гэсэн ойлголт төрлөө. Тэгээд нийгэм ач тусаа өгдөг бас байгаль орчныг бас одоо бас ээлтэй тийм үйл ажиллагаа явуулах нь ер нь ямар ч хэсэн чухал байдаг юм байна гэдгийг одоо ойлгож байна да. За би зөвсгөгчнийг төлөөлж яваа. За цэргийн болон цэрэгцэн байгууллагуудын эмэгтэйчүүдийн бэр цэцэг холбооны салбар зөвлөлийн гишүүн. За би зөвсгөгчний төлөөлж яваа. Энэ арга хэмжээнд бол дэлхийн эмэгтэйчүүдийн дээд чуулганд 3 удаагаа оролцож байгаа. Өмнө нь Бразил, Польш улсад оролцож байсан. За ингээд энэхүү арга хэмжээг зохион байгуулж байгаа эмэгтэйчүүдийн холбооны дарга, эрдэнэ чимэг даргатай болон ажлын ялангуяа тэр дотор энэ өдөр тутмын гээд аяллыг зохион байгуулж байгаа одоо долгорсонд бас их баярлалаа. Ингээд та бүхэн бүгдөөнд нь эрүүлийн хязгаар сайн сайхан хүсье өрөөё. Австрали улсын Сидней хотод ирээд бид нэр 7-8 хоног дараа явж байна. Удахгүй буцсан энд ирж дэлхийн эмэгтэйчүүдийн дээд чуулганд оролцоод дэлхийн шилдэг мянган эмэгтэй бизнес цугласан ийм чуулганд оролцоод дараагийн үлдсэн хоногудад нь энэ амар амгалан энэ хөгжилтэй сайхан ард иргэдэн тайван энэ сайхан орны энэ сайхан хотын соёлтой хамт олнороо танилцаад явж байна. Хүн үзүүштэй, хүмүүсийн үзүүштэй үнэхээр одоо энэ сайхан бүтээн байгуулалт энэ ард түмний энэ сайхан соёлтой одоо танилцаад явж байгаадаа баяртай байна. Одоо эмэгтэйчүүдийн байгууллагын хамт олонтойгоо энэ сайхан аялалд оролцож бид нар одоо энэ улсын хамгийн том бүтээн байгуулалт тэр дүүрэн театрыг одоо үзэж үнэхээр одоо хүн ийм одоо их бүтээн байгуулалтыг хийдэм байна гэдгийг үзэж удаа бид нар бас гайхширч одоо бас биширч байлаа. Ингээд 28 дахь удаагийн дээд хэмжээний чуулга уулзалтын албан ёсны үйл ажиллагаа өндөрлсөн учраас Монголын эмэгтэйчүүдийн холбооноос 10 дахь жилдээ зохион байгуулж байгаа хөтөлбөрийн дагуу одоо Сидней хотод очсон жуулчид болгоны үзэх ёстой газруудын нэг болох Сидней хотын далайх гурван болон Лааны төсөн баримл Сидней хотын цамхагийг одоо үзэж танилцах аялал маань эхэлсэн юм аа. Сидней хотод ирсэн жуулчдын хамгийн их анхаарлыг татдаг газар бол одоо Дүүрэн театр юм. Шинэ барилгын төслийн уралдааныг 1954 онд зарлахад одоо 32 орны 233 баримлч оролцож дайнын 29 настай уран барилгач Ёрон Ус цааны ирүүлсэн маш өвөрмөц туйлын эрсдэлтэй төслийг хэрэгжүүлэхээр ингэж шалгаруулж үлдсэн байдаг. За тэгээд барилгын ажил явагдаж байгаад 1973 оны 10 дугаар сарын 20-нд болсон Дүүрэн театрын барилгын нээлтийн яслалд одоо Английн 2 дугаар Элизабет хатан хаан одоо оролцож байсан юм түүхтэй. За барилгын дотор талыг уран барилгад сансрын 90 үеийн готик гэж нэрлсэн дэгээр ингэж янзалсан. За энэ театр дэлхийд хамгийн том театрын хөшгийг бас өлгсөн байдаг. За нар сарны хөшиг гэж нэртэй энэ хөшгийг Австралийн зураач Коберны зургаар Франц улсад
оппозицийн хэвсний дэгээр одоо ингэж нэхэж хийсэн ийм хөшиг юм. Манай Монголын эмэгтэйчүүдийн холбоо бол ерөнхийдөө энэ чуулган дэлхийн эмэгтэйчүүдийн дээд чуулганы бол одоо хүмүүсээ төлөөлөгчд оролцуулахын зэрэгцээгээр нэгэнт оролцож байгаа төлөөлөгчд маань тодорхой хэмжээгээр маш их ажил хөдөлмөр эрхэлдэг, цаг завгүй байдаг улсууд байдаг учраас энэ одоо чуулганд оролцсоныхаа хажуугаар бид бол бас 2-3 үндсэн хөтөлбөртэйгээр айлгаар хамрааж тухайн улс оронтой танилцуулж тэр улс орны жирийн амьдралыг нүдэрээ үзэж тэндээс юу олж мэдэж болох вэ? Бас өөрийн биеийн альжаалыг тайлах зэрэгээр бол бид нар бол хөтөлбөрийг бол зохион байгуулдаг. Энэ удаагийн хөтөлбөр маань ч гэсэн бид нэр Австралийн Сидней хотод очоод жуулчид үзэх ёстой тэр бүхэл хэмээг бол алгаар бол үзүүлэхийг бол чиглүүлж ажилласан. Манай Монголын эмэгтэйчүүдийн холбоод бол 18 оны 10 сард гэхэд ерөнхий мэдээллүүд нь дэлгэрэнгүй мэдээллүүд нь ирчдэг. Тийм ч учраас бид нар бол маш эрт бол одоо хүмүүсээ төлөөлөгчтэй бүртгэж авдаг. За дараа өдөр нь Австралийн амтны хүрээлэн Тарангасууд очин одоо кенгуру, Австралийн бэлэг тэмдэг болсон кола баваа гэдэг одоо Монголд харж болохгүй одоо ийм төрөл бүрийн амьтдыг үзэж сонирхсан. За ийм амьтдыг ойроос харж байгаагүй манай төлөөлөгчдийн хувьд их л сонирхолтой сайхан хэлэл байсан гэдгийг бас энэ ташрамд хэлмээр байна. За дараа өдрийн аялал бол За 3 дахь өдрийн аялал маань бол аяллаар төлөөлөгчд маань Манли бич далайн эргээр зугаалж одоо далайн автангаар гулган нэг өдрийг зугаатай сайхан амарч өнгөрөөгөөд за маргааш нь бол одоо нутгийн зүг жолоо эргүүлсэн. За 3 дахь өдрийн аяллаар төлөөлөгчд маань Манли бич далайн эргээр зугаалж далайн автангаар гулган нэг өдрийг зугаатай сайхан өнгөрөөгөөд за Австралийн Сидней хотод хийсэн дэлхийн эмэгтэйчүүдийн дээд чуулганы үйл ажиллагаа дуусаад за нутгийн зүг ингээд жолоо эргүүлж байгаамаа. Энэ удаагийн зохион байгуулагдсан дээд чуулга уулзалтанд одоо охид бүсгүйчүүдийн эдийн засаг бизнесийн үнцэнтэй одоо нөхцөл боломжийг хэрхэн бүрдүүлэх тухай дэлхийн олон эмэгтэйчүүд бизнес хүүхдүүд одоо оролцож арга туршлагаар суралцсан байгаа. Эдийн засаг бизнесээ ярихаас гадна мөнгө цэвэр усыг хэрхэн хайрлан хамгаалах, байгаль орчноо эко орчин хэрхэн бүрдүүлэх, одоо сэргээгдэх эрчим хүчний асуудал гэх мэтчлэн төрөл бүрийн асуудлаар арга туршлагаас ярилцгаасан байгаа. Тэгээ бид нэр одоо үлдсэн хэд хоногт Австрали улсын Сидней хотоор аялаад сайхан амраад явцгааж байна. Энэ хурал дээр нь тэгээд дэлхийн дандаа тийм чадварлаг их мундаг хийж үтэхийн одоо төслөн болсон эмэгтэйчүүдээс гадна сайхан гэр бүлүүд оролцдог юм байна. Тэрээсээ ийм хөгжилтэй өрөнд бол гэр бүлээр одоо явж юм үзэж нүд тайлж явах нь их зөв юм байна. Маш их зүйлийг үзэж харж их зүйлийг мэдэж авлаа. Нэгнийхээ мартсныг бол нөгөөх нь бас сэргээж ярих өр хөвгттэй болон одоо бусад хүмүүст ярихад их сайхан байх болов уу гэж ингэж би тэр ярилцж байлаа. За Монголын эмэгтэйчүүдийн холбооны хамт олон болон ажлын өн дээр амжаад сайн сайхныг хүсье өрөөё. За хамт ажилласан, хамт явсан хүмүүстэй ч гэсэн цаашлахын ажилд амжилт хүсэж монголчуудаа гэр бүлээрээ их олноороо ийм сайхан хөгжилтэй өрөнд явж аялж байгаараа гэж хүсэн ярих байна. Зах зээлийн асар хурдтай өрсөлдөөнд өөрийн гэсэн орон зайгаа эзлэхэд оюуны үнэтэй мэдээллийг өгсөн 3 өдрийн чуулганы эргэн тойрных мэдээллийг давчхан хүрэхэд юм байна. Дэлхийн эмэгтэйчүүдийн дээд чуулган дэлхийн шилдэг бизнес эрхлэгчдийн туршлагыг түгээх, харилцан санал солилцох, хамтын ажиллагаа тогтоох, сайн үнэлээг дэмжих зорилготой чуулган ирэх 2019 онд Швейцар улсад болон 2019 оны чуулганаас илүү их мэдээлэл олж авах үзье.